За, Дарант аймгийн Баян-Уулын суманд байна. Сайн уу, Ичингороо? За, сайн байна. Танайх Ичингорлоо бол талх, дээрээс нь хоолны газар хийж байгаа. Хоолны газар хийгээд хэдэн жил болж байна? Одоо бараг 2000 оноос л хийсэн дээ. 25 жил. Бараг насаараа хийсэн юм шиг. Насаараа хийсэн. Анх хоолны газар руу оръё гэж бодсон шалтгаан юу вэ? Аа, яг хөө тэгээд л одоо өөрийн сонирхлоор. Хоол хийх дуртай юу? Дуртай гэх юм уу? Тий. Ямар хоол хамгийн сайн хийдэг? Нэг ч айхтар юу яахгүй дээ. Хөшөөр буузаа голдоод хийдэг. Аа, Монгол хоол. Монгол хоол, тий. Юу бас талх барьдаг үү? Талх барьд. Талхаа бол нэг бариад 10 жил болж байгаа та. Аа. Талх чинь Баян-Уулд хэдэн хүн бариад байгаа юм бэ? Баян-Уулд ч одоо 4 5 хүн бай болж байгаа тий. Зарим дэлгүүр рүү ороход доор нэрийг бичсэн юм. Тий, нэрийг бичсэн мэт. Тий, хэний талх, харин тий. Өрсөлдөөнтэй үед. Манай талхыг юу яагаад л шүү дээ. Хотоо аймаг авч явахад гоё юу гээл. Брэндийн тал, брэндийн юм авч явна. Хэд хоносон ч зүгээр байдаг гээл. Аа, яа, удаахад зүгээр байна гэдэг юунд байна? Одоо мэд би гараараа зуурдаг шүү дээ. Аа, гараараа зуурдаг. Машинаар зуурдаггүй. Гараараа. Би тэрэндээ байд юм бол гэж бодож шүү дээ. Гараар. Өдөрт хэдэн талх хийдэг вэ? 180, 100 тийм үү. Аа, 100 орчим. 100 орчим. Ямар зуухтай явах вэ? Зүгээр юм шарх шиг нөгөө. Аа, зүгээр. Цахилгаан тийм. Нэг гартаа нэг 22 гардаг. Аа, тэгээ өдөрт нэг 5 маа болгоо. Аа, 5 удаа. Нэг шархтаа хэдэн минут шарх вэ? Цаг гарan. Цаг 20 минут. 5 удаа гэхээр тэр нэг өдөр болчихно юм тий. Цаг 20 минут. Аа. Ер нь Баян-Уулын талхнуудыг сайн юм. 4 5 байхлаар өөр хүн нэмэгдэж орж ирэхгүй байна. Яахад? Дахиад нэг шинээр хийж байгаа хүн байхгүй байна. 4 5 хэвээрээ л олон. Тий, хэвээрээ л шүү дээ одоохондоо. Энэ мөнхөөлөө л олон гаргадаг шүү дээ. Аа, эдний гараад. Эднийх бол хамгийн бүр том цэгтэй. Аа. Бусд нь бол тэгээд бид Баярмаа гэж байгаа одоо бас. За, Баярмаа хэдий гараад. Баярмаа гэж мэдэхгүй одоо хэдий гараад. Аа, энэ ойролцоо байх тийм. Ойролцоо. Аа. Өнөөдөр тэгээ Баян явах гэж байна уу? Явах гэж байна. Аа, хэд хоног? Одоо нэг 4 5 хоног байдаг дээ. Аа, за. За, Баян чинь яг наадам гэж. Наадам нь 20-оос 23 өдөр гэж 20 21 23. Аа, ямар хоол хийх вэ? Одоо тэгээд тэрэндөө одоо янз янз Монгол хоол л юм дээ. Аа, тий. Хэдүүлээ явах юм? 4 5 удаа. Аа. Гэр мэр авч явна гэсэн. Гэр авч явна. Аа, гэртээ. Тий, гэртээ ачаар авчин байсан. Ачааны машин. Тий, ачааны машин, өөрөө суудлахаа машинтай. Ноднин энэ жил наадмуудаар өөр газруудаар явсан уу? Ирээний ойд явсан. Тэгээ энэ өөрийнхөө юундаа бас явсан. Аа, тийшээ очиж очсон. Аа. Тэндээ очиж гаргасан. Ирээний ойг хэд хоног яваа? Ирээний ойд 2 хоног, 3 хоног боллоо. Аа. Сайн байсан уу? Гайгүй гайгүй. Сайн байсан. Ирээнийг чи ер нь зохион байгуулалт сайтай байсан шүү дээ. Аа. Аюул сайн байсан. Зохион байгуулалт сайн гэдэг нь нэг яаж? Яг л ер нь тэгээд бүхэл юм нэг машин тэрэг хамаанаа цэгцтэй явуулахгүй цэгцтэй тий. Энд чи ганцны хажуугаар чи хамаагүй машин машинтай хүн тэр явдаг ер нь явдаг. Одоо сүүлийн үед ер нь зохион байгуулалт гайгүй болчих. Аа, ер нь тусдаа. Тий, тусна. Ер нь өмнө жил тэг. Ер нь би ч 2 3 удаа гараагүй эндээ байсан. За. Тэгээд сая тэр Ирээний баяраар гараад. За. Тэгээ сая өөрийнхөө наадмаар бас манайх ч гэсэн гайгүй цэгцтэй л лээ. Аа, арай хамаагүй явахгүй тий. Тий. Хог новшийн ч гэсэн тий, хог новшийг чи аваад машин хийж аваад. Оо. Тий. Тэгвэл хийж байгаа хүмүүстээ бүр амар юм. Амар. Тий, хогоо өөртөө хог маг гарахгүй шүү дээ чинь. Тий. Тий, хогоо аваад шууд сумын машин ирээд аваад. Тий, сумын машин ирээд аваад. Өөртөө хогоо уутлаад. Ноднин тийшээ гарсан уу? Гараагүй. Эндээс. Аа, энд хүмүүс ноднин бол захиалгаар тий гайгүй. Захиалгаар л дандаа. Аа, за. Ер нь яадаг юм бэ? Ёо, хоолны газар хийхэд хамгийн гол анхаарах юм нь юу вэ? Тэгээ ариун цэвэр тэгээд л юу шүү дээ. Тэгээд хүнснийхөө юуг тий. Аа. Хүнснийхөө эрүүл байдлыг. Тий, амт чанар. Тий, амт чанар тэгээд бүхэл юмдаа юу тий. Аа. Ер нь яадаг юм уу? Баярлж одоо ингээд шинэ зам ирнэ гээд хөл хөдөлгөөн ихсэж байгаа мэдэгдэж байна уу? Ихсэж байгаа. Ер нь энэ юуны үеэр аягүй сайн яваад хүмүүс. Энэ амралт мамралт болсмоор тий. Ер нь зун өвөлгөл явж идэв дөө манай сумд чинь. Аа, ер нь олонны газар ер нь урдахын бол хөл хөдөлгөөн ихсээд байгаа юм тийм. Ихсээд байгаа ер нь. Аа, явуулын хүн их. Явуулын хүн явж байнга л явж шүү. Тэгэл талхаа таны талхыг гоё талх гэсэн хүн зааж өгсөн гээл. 15 10 20-аар нь аваад яв. Аа, тийм байна. Юу нээрээ суманд ирэхлээр чи бас нэг гэртээ нэг юм авч явахаар болчтой. Юу авах вэ? Тий, юу авах вэ? Тэгэл талх цэцгийг авч явж хамгийн түрүүнд. Тийм байна. Яг ямар ч хүн талх авлаа гэдгээд идээд дуусчих юм. Ямар ч хүн дэлгэнд авлаа гэхэд дуусчихгүй шүү дээ. Ямар яахгүй шүү дээ. Тэгээд цэцгийг зуны татвал цэцгийг гарнаа, тэгээ бүр гоё тэгээд. Аа, танай цэцгийг зарж байгаа юм? Үгүй, хүн авчираад тавьдیں۔ Аа, таны дээр тавьчихна. Аа, тэгэнгүүт нь цэцгийг талхаа авъя. Тэгээ заримдаа хүн зааж өгөөд явуулаад байх шиг байж. Хаанаа сонсоо гэхээр хүн зааж өгсөн юм аа, эндээс талхаа өгсөн. За. Юу цехийнхээ хүчин чадлыг нэмэх үү? 380. Биш ээ, улам их жишээлбэл өдөрт 100 хийж 200 өдөр хийсэн бол байна. Байна л даа. Тэгээ нэг шал шүүгээ мөг бас нэмээд авах санаатай байна. Тэгэхгүй өөр тий юугаа төхөөрөмжөө том болгочход өдөржингөө болгоод байхгүй ч нэг өглөө нэг болгоод орой нэг болгоод тий. Тий, ажил нь багассан. Тий, ажил арай багассан. Би чи одоо нэг баг 22 гардаг болохоор өдөржингөө талхаа болоод тий. Тэр чинь тэгээд залгуулаад болгоод байгаа шүү тийм. Яг юм бэ? Орон нутгийн сумаас зээл мэл авч ирсэн үү? Аа, банкнаас аваад энэ 80 даа. Нөө орон нутгийн хөгжлийн сангаас авч ирсэн үү? Үгүй, авч байгаагүй. Тэрнээс авъя гэж хэлээгүй юу? Ээ, яг нэг төсөл нэг бичээд өг гэсэн нэг удаа өгсөн. Тэгээд тэр нь ороочгүй тэгээд болсон байсан. Зэрэг тий, зэрэг. Тэгээд зүгээр энэ юм ба ноён даамдаас хаан банкнаас авдаг байсан. Одоо ч жоохон зээлтэй энэ дараа дуусаагүй. Сүүлийн үед өөрөө ер нь бие дааж байна. Тий. За. Тэгвэл тэр сумын хөгжлийн сан мангаас дахиад нэг үзэх байгаа л да. Манайхыг хүмүүс амттай гэдэг штэ, сумын брэнд гэдэг штэ. Тэгээд Аймаг үзэсгэлэнд явдаг. Үзэсгэлэнд ерөөсөө яваагүй. Аа, яваад гээд би тэгээд тэр үед нь яахгүй л байсан шүү дээ. Аа, ажил мажил давхцаад. Харин. Сумын үзэсгэлэн гэж гардаггүй. Гардаг, сумынхад ч би бараг очдоггүй дээ. Өө тий, намайг яаж байгаа юм. Энэ чинь нэг мэдэх болохоор тэгээд Аа, тий. Тий. Тийм ээ. Хамгийн гол нь тийм болохоор нь тэгээд нэг явдаг гэж. Гэхдээ юу юм бэ шүү дээ. Нөгөө Coca-Cola гэдэг ундаа байгаа шүү дээ. Тий. Тэрний чи хүн болгон мэдж байгаа шүү дээ. Тэсэн хэрнээ байнга реклам яваад байгаа шүү дээ. Тэгээд би тэгэж юу яадаг гэж тэгээд цааз шиг шиг. За. За, амжилт хүсье. За, баярлалаа.